Зүүн бүсийн магадлан эдгэмжлэгдсэн төрийн өмчийн Дорнод их сургууль нь багш монгол хэл уран зохиолын боловсролын хөтөлбөрөөр өдөр хичнээн хөрөг хэлбэрээр сургалт зохион байгуулж байна. Та энэхүү хөтөлбөрөөр суралцсанаар хэл шинжлэл, уран зохиол, үндэсний бичиг үсгийн тулгуур мэдлэгтэй хэл болон уран зохиолын үндсэн чадваруудыг бүрэн эзэмшсэн, орчин үеийн мэдээлэл харилцааны технологи ашиглан сургалт явуулах арга зүйд суралцсан, менежментийн ур чадвартай, боловсролын шинэчлэлийн инновацийг хэрэгжүүлэгч хөрвөх чадвар бүхий багш судлаач болохын зэрэгцээ. Төр олон нийт засаг захиргаа, аж ахуй нэгж сонин хэвлэлийн газруудад мэргэжилтэн, архив бичих хэргийн ажилтан, даргын туслах, нарийн бичгийн дарга, нэвтрүүлэгч, хөтлөгч, сурвалжлагч, эрдэм шинжилгээ, утга зохиол, төслийн ажил эрхлэх боломжтой. Орон нутагтаа хямд зардлаар тохилог тав тухтай орчинд чанартай боловсрол эзэмшиж, хөрвөх чадвартай мэргэжилтэн болохыг хүсвэл манайхыг зориорой. Багш монгол хэл уран зохиолын боловсролын хөтөлбөрөөр суралцахыг хүсвэл монгол хэлний хичээлээр элсэлтийн ерөнхий шалгалт өгч 400-аас дээш оноо авсан байвал зохино. Дорнод их сургууль нийгэм хүмүүнлэгийн салбар харилцах утас 99 2 50 39. Доорх хаягаар дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн.